Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлох заруудыг танилцуулъя. Тавилгын үйлдвэрт Мужаан нягтлан ажилд авна. Утас 88 11 тэг 264. Үйлдвэрийн менежер, үйлдвэрийн дарга ажилд авна. Утас 99 17 25 74. Мэргэжлийн түвшинд түргэн шуурхай стандартын дагуу хоол боловсруулж үйлчлэх тогооч ажилд авна. Утас 99 тэг 7 44 тэг 6. Гандангийн Петровын шатахуун түгээх станцын замын баруун талд 200 м квадрат ажлын байрыг түрээслүүлнэ. 380 вольтын цахилгаантай доор нь одоо гараж ажиллаж байгаа, нам даралтаар халдаг. Өмнө нь түгээлтийн компани заалны зориулалтаар ашиглаж байсан. Утас 88 тэг 3 19 77. Үйлдвэр үйлчилгээний зориулалттай 11 өрөөтэй сэндвич барьяаралтай хямд зарна. Утас 99 тэг 5 тэг 2 27 99 19 15 89. 16 дугаар хороололд байрлалтай 70 115 230 460 м квадрат талбайтай цэвэрхэн дулаан үйлдвэрийн байрыг бүх төрлийн хүнсний үйлдвэрлэл дулаан агуулахын зориулалтаар удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 99 90 60 33. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-т дугаар барьцаал зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд зээл олгоно. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Хишиг Бомбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, офис, үйлчилгээний байр 99 11-т дугаар барьцаал зээл олгоно. Утас 99 тэг 4 76 56. Автомашин болон 99 11 88 11-т дугаар барьцаалсан хурдан шуурхай зээл олгоно. Утас 88 11 81 72 88 11 81 70. Орон сууц объект хашаа байшин авто зогсоол автомашин барьцаалсан бүх төрлийн зээл олгоно. Утас 99 тэг 8 52 56 99 тэг 5 55 98 70 16 96 96. Таны автомашиныг өндрөөр үнэлж зээл олгоно. Утас 95 11 37 39 99 тэг 6 66 78. Mobicom-ийн дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт нэгжний хэрэглээ өндөртэй бүх дугаарт орон тоо харгалзахгүй 700 мянган төгрөгнөөс дээш зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Жич нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байна. Утас 99 30 60 80 94 77 55 99. Гандангийн зүүн талд 300 м квадрат талбайтай хашааг хоёр давхар дүнзэн байшингийн хамт хямд зарна. Газар тэгш маш цэвэрхэн, бичиг баримт бүрэн. Утас 99 44 28 94. Баянзүрх дүүрэг засвар хийсэн хашаа байшин түрээслүүлнэ. Хашаандаа айлтай. Сарын 150 мянган төгрөг. Төлбөрийг 5 сар буюу нэг жилээр авна. Нэг жилээр төлбөрөө өгсөн тохиолдолд нэг сарын 120 мянган төгрөг. Утас 89 19 89 70. Хөгжил хотхонд 3 өрөө байр хямд зарна. Дөрөвдүгээр хороолол Өргөө кино театрын урд талд байршилтай дулаахан наран талдаа цонхтой гал тогооны тавилгатай засвар хийсэн 3 өрөө орон сууцыг зарна. Утас 99 11 25 64. Хорооллын эцэст маш дулаахан супер засвар хийлгэсэн тавилгатай гадна фасад нь дулаалгатай автобусны буудалд ойрхон И-мартын эсрэг талд байрлалтай 3 өрөө байр зарна. Утас 99 85 27 65. Хотын А зэрэглэлийн бус баруун дөрвөн замд нийтийн тээвэрт ойрхон Голомт хотхонд 3 өрөө байрыг түрээслүүлнэ. Утас 99 19 29 23 89 11 тэг 1 89. Анги диплом магистрийн ажил болон илтгэл бичихэд зөвлөж найруулга зүйн зөв бичих дүрмийн алдаа зэргийг хянана. Утас 88 тэг 1 50 56. Монгол хэлний хичээлээр төвшин ахиулах, хоцрогдол арилгах элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх давтлага өгнө. Утас 88 тэг 1 50 56. Улсын тэргүүний өргөмжлөлт глобал нөвлөөд сургалт боловсролын төв нь математикийн хичээлийн эрчимжүүлсэн гүнзгийрүүлсэн сургалтуудад элсэлт авч байна. Утас 89 24 83 35 88 81 98 51. Төгс гоо зүйн мэргэжлийн сургалтын төв нь гоёлын шивээс буюу 6D 7D шивээсний сургалтандаа өглөө өдөр оройн ангид элсэлт авч байна. Хаяг 3 дугаар хороолол Өргөө кино театрын хойно Дако бизнес центр 11 давхарт 1101 тоот утас 88 тэг 4 44 44. Эрчүүдийн эрүүл мэндийн бүтээгдэхүүн зарна. 100% ургамлын гаралтай бэлдмэл түрүү булчирхайн оншилгоо 15 мянган төгрөг. Хаяг Саппорогийн замын урд актив центр 2 давхар 207 тоот утас 99 91 54 96 55 64 65. Үнэр дизайн компани хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлж байна. Үүнд хулдаасан хэвлэл, авто стикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, биет үсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл. Төлөвлөл, урилга, нэрийн хуудас, брошюр эх бэлтгэл хийнэ. Утас 90 33 22 11, 80 33 22 11, 91 48 08 08. Z компани усны хайгуул хийж стандартын дагуу өрөмдөж насос суулгана, монтажилж ашиглалтанд оруулна. Утас 99 11 46 95, 88 11 31 95. Барилгын ажил гүйцэтгэх нь Палкар байшин барина. Утас 99 57 23 29, 89 89 15 40. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ, компьютерийн програм хангамж системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Утас 99 75 78 11. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж драйвер таниулж вирус устгана. Утас 95 65 67 41. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний болон вирусын програм багтана. Утас 99 79 97 85. За Түвшин Travel компани Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч зөвлөгч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани албан ёсны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99 5 21 38 86 86 21 38. Та бүхэндээ хамгийн хямд үнээр аяллуудаа санал болгож байна. Мартагдашгүй аяллыг бүтээцгээе Ураандор Улаан Үүд Итгэлт 550 мянган төгрөг, Маньчжур газраар 280 мянган төгрөг, Хайлаар Маньчжур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнань 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Аялагч бүрт Азийн сугалаа дагалдана. Чингүн Travel компани утас 99 90 89 29. Азийн аялал компани сүсэгтэн олон түмнийг Буриадын буддын шашны тэргүүн Итгэлт хамбад бараалхан Улаан хотоор худалдаа хийн хамгийн хямдар чанартай Орос хүнснээс сонгон бэлдэж хувцас гэр ахуйн бараа худалдан авах шопинг аялалдаа урьж байна. Утас 99 17 37 тэг 7 94 17 37 тэг 7 85 65 70 70. 10 дугаар сарын 27-нд явах Байгаль нуур Улаан Үүд чиглэлийн аялал бүртгэлээ явуулж байна. Ингэт тулаг компани утас 70 12 22 50 99 19 20 32. Өвөрмөц давтагдашгүй загвартай Батбих хашааны 20-ыг харьцах хүчтэй гоёлын энгийн гидро шахалттай маш цэвэрхэн гөлгөр алдаагүй блокууд зарна. Утас 86 86 40 40 95 86 40 40. Бүх төрлийн автомашины радиатор баталгаатай засварлана. Утас 80 тэг тэг 20 тэг тэг 88 11 26 42 88 81 26 42. Хар хорин хороололд дулаан зогсоол зарна. Утас 80 80 86 83. 10-ын зузаан хантай 425 725-ын диаметртэй сайн чанарын хуучин турбайн маш хямд зарна. Утас 99 6 54 72. Бүх төрлийн төмөр өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Утас 99 6 54 72. Хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн ёмкос, ширэм турбай, хөнгөн цагаан зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Утас 96 65 51 92. Гүний худгийг өдөрт нь шийднэ Экспресс Дриллинг компани. Утас 91 91 85 78. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс..